Улсын байнгын хорооны санал түгэнлтийг улсын хурлын гишүүн Бадилхан танилцуулна. Бадилхан гишүүнийг эндэрт урьж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, улсын хурл дах Монгол Ардын намын бүлгөөс улсын хурлын гишүүн Дамдын Уугт Хаян Хэрваг төсвийн байн хорооны даргаар сонгохоор нэр дэвшүүлснийг 2010 оны 12 дугаар сарын 24-ний өдрийн хурлаар хэлцлээ. Байнгын хорооны даргад Дамдын Уугт Хаян Хэрвагийн нэр дэвшүүлэх санал хураалтыг илэр явуулж уг саналыг хурлаанд оролцсон гишүүд санал нэгдээ дэмжин улсын хурлын нэгдсэн хурлаанд оруулж байна. Улсын хурлын гишүүн Хаян Хэрваг 1960 онд Завхан аймгийн Их Уул суманд төрсэн. Улсын хурлын гишүүн Хаян Хэрваг 80 онд Завхан аймгийн Тосон Сэнгэл сумын 10 жилийн сургууль, 86 онд Москва хотын Удралгын дээд сургууль барилгын инженер, эдийн засгийн мэргэжлэр тус тус төгссөн байна. Хаян Хэрваг 86-89 онд Дархан хотын Огсурмал барилга үйлдвэрлэлийн нэгдэлд эдийн засагч, 89-90 онд Дархан хотын Монгол Ардын Хулсгалт намын хорооны зааварлагч, 1990 онд Дархан хотын барилга үйлдвэрлэлийн нэгдлийн харьяа, нийгэм ахуйн барилга угсралтын конторын дарга, 1990-91 онд Дархан хотын Гүйс Сахарганд эдийн засагч, орлогч дарга, 91-93 онд Дархан хотын төмөрлөгийн үйлдвэрт эдийн засагч, орлогч дарга, 93-2000 онд Дархан хотын Ардын депутатын хурлын Гүйс Сахарга аймгийн засаг даргын тамгын газрын хэлтсийн дарга, 2000-2008 онд Дархан Уул аймгийн засаг дарга, 2008 оноос улсын хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байна. Улсын хурлын эрхэм гишүүдээ, улсын хурлын гишүүн Хаян Хэрвагийн нэрийг төсвийн байнгын хорооны даргад нэр дэвшүүлснийг дэмжсэн, төсвийн байнгын хорооны дүгнэлтийг хэлсэн шийдвэр зөвхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Байнгын хорооны даргад Дамдынгийн Хаян Хэрваг дэмжигсэн саналаар санал хураалт явуулъя. Гишүүн санал хураалтанд оролцоод 45 гишүүн зөвшөөрч 97.8% саналаар дэмжигдлээ.